Тэгэхээр ер нь бол 0-2 насны хүүхдэд дэлгэцийн хэрэглээ байх ёстой гэж үздэг. Сүүлийн үед ер нь бол өсвөр насны эрэгтэй хүүхдүүд мөрөөдөө тоглоомны хамааралтай болох гэсүүд бол ирж үзүүлж байгаа. Тэгэхээр ингээд энэ маань бидний хувьд тодорхой хэмжээнд анхаарах шаардлагатай болсон байна гэсэн үг. Захин мэрэгчлийг тодорхой хэмжээнд хинжих хэрэгтэй. За охтуудын хувьд гэх юм бол хөвчлэн дэлгэцэн хэрэглэн TikTok, Instagram, Facebook байдаг бол хүүхдийн хувьд илүү ахвалжсан ба шаардсан тоглоомууд за магадгүй нөгөө мөрөдөө тоглоомын асуудлууд бас гарч ирдэг учраас бид нэр заашгүй энэ дээр хүүхдүүдээ анхаарал тавьж авах хэрэгтэй гэсэн үг. За дэлгэцэн хэрэглээ гэдэг маань одоо маш олон зүйлүүд хамаарж байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас их хөвчлэн өсвөр насны хүүхдүүд одоо ярилцах, сэтгэл зүйн хувьд тогтворгүй байх, ярилцах хэрэгцээг хангаж чадахгүй байх зэрэгээс хамааруулаад одоо цахимаар хин нэгэнтэй танилцах түүнээсээ болоод ямар нэгэн гэмтэргийн хохирогч болох тохиолдлууд бас байдаг бол хүүхдийн хувьд илүү сонирхож судалж үзсэнтэйгээр холбоотойгоор яг тэр нэг цахим мөрөдөө тоглоомыг илүү төлхөө сонирхоод түүнтэй холбоотойгоор гэмт хэрэг зөрчилд холбогдох тохиолдлууд бас байдаг. Сүүлийн үед ер нь бол өсвөр насны эрэгтэй хүүхдүүд мөрөдөө тоглоомны хамааралтай болох гэсүүд бол ирж үзүүлж байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр юу анхаарах вэ гэхээр эхлээд магадгүй одоо сонирхож тоглож байгаад дараа нь мөнгө одоо олох зорилготой болоод хамаатнуудаас мөнгө зээлсэн ээж аваахаа одоо регистрийн дугаарыг ашиглаж аппликейшнээс зээл авч тоглосон гэдэг зүйлүүд ер нь бол бас ирж үзүүлэх тохиолдол бас байна. Тэгээд энэ зүйл чинь өөрөө сонирхлоос цаашаа үргэлжлүүлээд одоо хамааралтай болдог эмгэг учраас хүүхдүүд маань эхлээд одоо нэг юмд одоо шүүлтүртэй хандах чадвар ч гэсэн байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас одоо яг мөнгө оломж гэдэг юм уу тийм магадгүй хин нэгэн зөвлөөд ч гэдэг юм ингэж тоглож болдгийм байх ч гэдэг юм. Ийм байдлуудаас болоод хүүхд маань илүү сонирхож байгаад хүндрээд одоо жишээ нь алдсан мөнгөө буцааж олох дахиж одоо тэр өрнөөсөө гарах ч гэдэг юм ийм байдлаар одоо хүүхдүүд маань тоглож эхэлдэг. За тэгээ магадгүй илүү сонирхдаг спорт дээр одоо боцоо тавих ч гэдэг юм уу. Би илүү хөл бөмбөгийн талаар мэдээлэлтэй ч гэдэг юм уу. Ийм байдлаасаа болоод яг тэр спортыг дагнж одоо боцоо тавих тохиолдол бас их байдаг. За ер нь бол одоо сүүлийн 7 хоногт гэхэд над дээр манай хоёр одоо тийм мөрөдөө тоглоомны хамааралд орсон хоёр хүүхэд ирж үзүүлсэн. Тэгэхээр ингээд энэ маань бидний хувьд тодорхой хэмжээнд анхаарах шаардлагатай болсон байна гэсэн үг. Ер нь бол одоо энэ хэрэглээтэй холбоотойгоор танин мэдгүй талаас, сэтгэл хөдлөлийн талаас, за төрхүүлийн талаас өөрчлөлтүүд гардаг. За танин мэдгүй талаас ямар өөрчлөлт гардаг гэхээр анхаарал муутай болж болно. За хичээл сурлага хоцрогдож болно. Мартамгай болж болно. За харин одоо жишээ нь сэтгэл хөдлөлийн талаас гэх юм бол төгшөмтгий байж болно. За эсвэл сэтгэл хөдлөл одоо тийм амархан сэтгэлээр ундаг байж болно. За ууртай бухимдуу болж болно. За тэгээд дээрэс нь хэлсэн шаардлагуудыг биелүүлэхгүй байж болох нь шүү дээ тийм ээ. Төрхүүлийн талаас гэдэг маань тухайн хүүхдийн зан авирын талаас гарч байгаа өөрчлөлтүүд буюу яг түрүүний дурдсанчлан интернетийг энэ гэдэг юм уу эсвэл ямар нэгэн хориг хязгаар тавих үед уурлах, бухимдах, түүнтэй холбоотойгоор одоо хүчирхийлүүлдэж хэлж штэ хинийний зохиож авах ч гэдэг юм уу эсвэл гэрийнхаа эд зүйлийг одоо унгаж одоо хааглах ч гэдэг юм ийм байдлаар гаргаж байгаа энэ зүйлүүдийн төрхүүлийн өөрчлөлт гэж нэрлэдэг. Тэгэхээр мэдээж ийм зан авирын өөрчлөлтүүд илэрж байгаа тохиолдолд бол тодорхой хэмжээнд сэтгэл зүйн зөвлөгөө авах хэрэгтэй мэрэгчлэн гэсэн үг. Ерөнхийдөө бол одоо бид нэр зөв бурууг тодорхой хэмжээнд хүүхдэд хэлж өгөх ёстой. Тэгээд энэ одоо хор уршигын талаар бид нэр одоо тухайн хүүхдэд мэдээлэл өгч тухайн байдлаас үрдэн сэргийлэх боломжтой. Магадгүй мэдээлэл өгөхөөс холбоотойгоор хүүхд маань энд хамааралтай болдог гэдгийг мэдэхгүйтэй холбоотойгоор сонирхоод тоглоод ингээд уламд амжирах тохиолдол гарч байгаа учраас. Дээрээс нь нэмээд сэтгэл хөдлөл тогтворгүй илүү ихэнх цагийг одоо дэлгэцэд зарцуулах шаардлагатай болоод ийм одоо илүү одоо сонирхсан зүйл рүү хоббигүй байгаад байгаа нь бас хүүхдүүдийн эрсдлийг бас нэмэгдүүлж байгаа.